안녕하십니까. 사와디캅, 수스다이, 나마스테. Хайр тахагч нар минь сайн байцгаана уу? Коронагийн цар тахал эхснээс хойш аль хэдийн 1 жил өнгөрсөн байна. Өдөр тутмын амьдралаа авч явахад амаргүй байгаа энэ нөхцөл байдалд авралын үйл ажиллагааг үргэлжлүүлээд аваад явна гэдэг амаргүй байгаа байхаа. Энэ бүхэн үнэхээр амаргүй байж та бүхэн ингээ ядарч байгаа гэдэгт би эргэлзэхгүй байна. Тийм болохоор бидэнд бие биендээ урам өгөн алга ташцгаая. Энэ бүх хүнд бэрхшээлийг даван гараад бид бүгдээрээ ялагчид болж чадна гэдэгт би итгэлтэй байна. Би Аз намхан далайн 1-р бүсийн ерөнхийлөгч эрхэм гүндэт Дэмиен Данклин болон мөн Аз намхан далайн 2-р бүсийн ерөнхийлөгч Масачи Хори болон бусад лидерүүд ажиллагдсан гэр бүлүүдтэй 2027 оны хэтийн зорилгын төлөө шургуу ажиллаж буй бүхий л гишүүдтэй талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Өнөөдөр би хаана зогсож байна вэ гэдэг асуултын талаар хэсэг хугацаа зарцуулан бодож үзэхийг хүсэж байна. Хүн төрөлхтний Тэнгэр газрын жинхэнэ эцэг эхэд оролцохдоо бид 2027 оны алс хэтийн харааны төлөө удахгүй болох раллид итгэл найдвар танин харж байна. Өнөөдрийн чомбоо үйл ажиллагаагаар дамжуулаад бид туйлын ариун сүнснүүдийг дайчлах нөхцөлийг тавьж чадна гэж би найдаж байна. Тэнгэрлэг нэгдсэн Солонгос болон Тэнгэрлэг нэгдсэн дэлхийг бий болгоход бид маш олон асуулт бэрхшээлтэй тулгардаг хэдий ч жинхэнэ ээж гадаад дотоод талаараа хүн төрөлхтөнд гэрэл гээгээ итгэл найдварыг авчрах итгэл найдварын раллиг үргэлжлүүлэн онлайн хэлбэрээр хийсээр байгаа. Хүн төрөлхтний явах ёстой замыг харуулж биднийг хинээс ч илүү хайрладаг жинхэнэ ээжтэй талархлын алга ташлтыг өргөн барья. Өнөөдөр бид авралын үйл ажиллагааны хавартай золгоод байна. Хүн төрөлхтний анхны өвөг дээдс Адам Ева уналтанд орсноос хойш 6000 жилийн дараа анх удаа бид авралын үйл ажиллагааны урин хавартай золгоод байна. Хаврын улиралд бид их зүйлсийг хийх хэрэгтэй байдаг. Үрээ суулгаад маш шургуун ажиллах хэрэгтэй. Хайр тахагч нар минь ээ, та нар өдөр тутмын амьдралаа өнгөрүүлэхдээ таны зүрх сэтгэлийн хандлага ямар байна вэ? Өдөр бүр бидэнд олгогдсон энэ цаг хугацаа бол юугаарч сольшгүй үнэ цэнтэй юм аа. Энэ эрен үед анх удаа жинхэнэ эцэг эхтэй уулзаж хамт амьдрахаар дуудагдсан нь бидэнд олдсон онцгой эрх мэдэл ажил хувь шиг биш гэж үү? Хэдий бидний одоогийн нөхцөл байдал магадгүй ядуу зүдүү амаргүй байгаа ч гэсэн манай ажиллагдсан гэр бүлүүд энэ дэлхийн юутай ч зүйрлэшгүй хосгүй үнэ цэнтэй юм аа. Эрхэм хүндэт гэр бүлийн гишүүд минь ээ, одоо бидний амьдарч буй энэ цаг хугацаа өдөр бүр ямар чухал цаг хугацаа болохыг жинхэнэ эцэг эх бидэнтэй хуваалцсан байна. Энэ цаг хугацаа ямар чухал гэдгийг та төсөөлөхгүй байгаа. Хорон бүрийг болгоомжтой ашигла. Энэ цаг хугацаанд та амьдарч байгаа гэвч бид өөрийн амьдрал цаг хугацааг хэрхэн өнгөрүүлэх гэж байна вэ? Хэний төлөө зориулахыг хүсэж байгаа вэ? Хэрэв та сайн ашиглаж чадвал баатруудын баатар болж түүхэнд үлдэх болно. Та ачлалт хүүхэд бүр ариун хүн охин ч болж болно. Бурхан танд бүх зүйлийг үнэгүй өгч байгаа. Тиймээс та түүний хүслийг биелүүлэх судсан болох хэрэгтэй. Зүгээр суугаад үнэн үг сонсохын оронд үйлдэл хийх ёстой. Хэрэв бид энэ үндэснийг дахин сэргээхийг хүсэж байгаа бол бид зорилгоо тавиад түүндээ хүрэх хэрэгтэй. Энэ зөвөө ах эгч нараа. Өнөөдөр бид жинхэнэ эцэг эхтэй газар дэлхий дээр хамт амьдарч буй энэ цаг хугацаа бол бидний амьдралын хамгийн чухал цаг үе юм аа. Юугаарч орлуулшгүй алтан эрен үе юм аа. Ийм чухал цаг үе учраас эргэж хараад бид өнөөдөр хаана байна вэ гэдгээ бодох шийдвэрлэх үе юм аа.
Бидний зогсож буй газар маш чухал. Авралын үйл ажиллагаа гэдэг нь сатааны ноёрхлын хүрээнээс Бурхны сайнны ноёрхолд очихыг хэлнэ. Бид Бурхны зүрстгэлийг мэдэрч, түүний хүслийг ойлгон, түүний хүслийн дагуу амьдарч, Тэнгэр эцэг эхэд баяр баясгалан эргүүлэн өгөх хэрэгтэй. Бид бүтээлийн хүслэнг гүйцээх, авралын үйл ажиллагааны дахин сэргээлтийн замд байгаа гэдгээ үргэлж санаж байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бидний хандлага, бидний үйлдэл сайн эсвэл муу үр дүнд хүрэх эсхийг шийдвэрлэж байдаг. Асуудлын гол зангилаа нь бусдад биш, бидэнд өөрсдөд минь байдаг гэдгийг бид үргэлж санаж, тов тодорхой ойлгосон байх хэрэгтэй. Жинхэнэ эцэг эх үгээр илэрхийлэхийн аргагүй бартаад замыг туулсан. Энэ нь үргэлж хэцүү зам байсан. Японы дарангууллын үед ч, Солонгосын дайны үед ч, Америкийн нэгдсэн улсын дахин сэргээлтийн үйл ажиллагааны замлын үед ч адил. Жинхэнэ аав маш олон хүнд бэрхшээлтэй, хавчлага мөрлөгтэй нүүр тулан бүр шоронд ч хоригдож байсан. Яагаад жинхэнэ эцэг эх энэ хүнд замналаар явахаар сонгосон бэ? Үүнийг хэний төлөө хийсэн бэ? Та мэдэж байгаа тийм үү? Яг л бидэн шиг үн цэнэгүй хүмүүсийн төлөө. Өнөөдөр энд байгаа бид бүгдийн төлөө. Хэдий бид үн цэнэгүй ч гэсэн. Тэд дахин сэргээлтийн энэ цус, хөс, нулимс урсгасан замаар бидний Тэнгэр эцэг эхийг тайлбарлуулж, хүн төрлөختнийг аврахын төлөө явсан гэдгийг бид үргэлж тав тодорхой санаж байх хэрэгтэй. Бид өөрсдийгөө өөрчлөн жинхэнэ эцэг эхийг бүрэн дүүрэн гэрчилж чадах хүмүүс болох ёстой. Бидний зүртгэл үргэлж жинхэнэ эцэг эхийг санагалдсан зүртгэлээр дүүрэн байх учиртай. Асуудал нь жинхэнэ эцэг эхэд бус, үр хүүхдүүд нь болсон бидэнд асуудал байна. Ачлалт хүү болон ачлалт охин нь эцэг эхийнхээ зүртгэлийг ойлгох чадвартай байдаг. Та ямар зүртгэлээр амьдарч байна вэ? Хэсэгхэн зур амс хийгээд гүнзгий амьсгал авч яг юу мэдэрч байна гэдгээ анзаараад үзээрэй. Жинхэнэ өөрийгөө олохын тулд бид чадах бүхнээ хийх хэрэгтэй. Жинхэнэ өөртөөгөө нүүр тулахаас зайлсхийж хойшлуулах хэрэггүй. Өглөө орой бүр цаг гаргаад өөрийгөө дүгнэж, өөрөөсөө би хаана зогсож байна вэ гэж асуу. Ингэж дүгнэлт хийснээр амьдралынхаа утга учир, үн цэнийг бага багаар сайжруулнаа. 살면서 듣게 될까 언젠가는 바람의 노래를 세월 가면 그때는 알게 될까 꽃이 지는 이유를 나를 떠나 사람들과 만나게 돼 또 다른
사람들 스쳐가는 인연과 그리움은 어느 곳으로 가는가 나의 작은 지혜로는 할 수가 없네 내가 아는 건 살아가는 방법뿐이야 보다 많은 실패와 고뇌의 시간이 비켜갈 수 없다는 걸 우린 깨달았네 이제 그 해답이 사랑이라면 나는 이 세상 모든 것들을 사랑하겠네 Бид зүрх сэтгэлийнхээ нэгэн хэсэгт зай гаргаад бид жинхэнэ эцэг эхийн хүслийн дагуу амьдрч чадаж байна уу үгүй юу? Бид сатааны ноёрхлоос гарч чадсан уу үгүй юу? Бидний амьдрал сатааны чичлэлээс ангижирч чадсан эсхийг дүгнэдэг байх хэрэгтэй. Энд байгаа хүн нэг бүр үргэлж ухаалаг байж жинхэнэ эцэг эхтэй хамт байгаа ажиллагдсан амьдралдаа талархаж амьдрах болно гэдэгт би найдаж байна. 4 сар бол ажиллагдсан сар юм. Жинхэнэ эцэг эхийн ариун гэрлэх ёслолын ой болон жинхэнэ эцэг эхийн өдрийг бид тэмдэглэсэн. Жинхэнэ аав ээжийн ариун гэрлэх ёслолын хувь хишгээр өнөөдөр бид ажиллагдсан гишүүн болоод энд байж байна. Жинхэнэ эцэг эхтэй баярлалаа. Таны бүхий л хүсэл мөрөөдөл, итгэл найдвар бидний жинхэнэ эцэг эхийн ажил болон мөнхийн хайрыг хүлээж авах болно гэдэгт би итгэж байна. Аажуу. Энэ авралын үйл ажиллагааны хаврын улиралд бид ялагчд болох нь гарцаагүй. Хэдийн нөхцөл байдал амаргүй, хүнд хэцүү сорилт байсан ч гэсэн хэрэв бид жинхэнэ эцэг эхтэй нэгдэж чадвал бид бүхнийг даван гарч чаднаа. Хэрэв бид бодит ариун сүнс болох жинхэнэ ээжтэй зүртгэлээрээ нэг болж чадвал ялалтыг авч ирэх нь гарцаагүй юм аа. Аажуу. Тийм ээ, аажуу. Бид орчин тойрныхоо дахин сэргээлтийг үргэлжлүүлэн Бурхны хүсч байсан сайнны ноёрхлын хүрээнд хүрэхийн тулд хичээх хэрэгтэй. Энэ бол хамгийн эхлээд дуудагдаж ажиллагдсан гэр бүлүүд болсон бидний хариуцлага ба давуу эрх юм аа. Нөгөө талаар бид сатааны соёлын хүрээнд амьдарч байгаа гэдгээ үгүйсгэх аргагүй. Бидний нэг хөл сатааны талд, нөгөө хөл маань сайнны талд зогсож, мөн бидний бие махбод маань сатааны хүрээнд захирагдаж, зүрх сэтгэл маань сайнны талд зогсож байгаа. Тийм учраас бид орчин тойрноо дахин сэргээхийн тулд илүү шаргуу ажиллах хэрэгтэй. Хүмүүс биднийг өөр хэн нэгэн дахин сэргээх боломжгүй. Энэ бол бидний үр хойчийнхоо төлөө хийж чадах хамгийн эрхэм зүйл юм аа. Энэ тухай жинхэнэ эцэг эх бидэнд тодорхой хэлж өгсөн. Та өөрийн эцэг эхээ, газар дээр амьдарч байгаа өвөг эцэг эмэг эхээ, сүнслэг ертөнцид байгаа өвөг дээдсээ гэр бүл хамаатан саднаа ажиллах ёстой. Өөрийн овог аймаг дээр үндэслэн өөрийн үр удмаа ажиллаж Кэний байр сууринд байгаа өвөг дээдсээ аврах ёстой. Хэрэв ажиллагдах зам өөр нь хаагдаж боогдвол хэн ч тэднийг аврахгүй. Та энэ бүхнийг тодорхой мэдэж байгаа мөртлөө хийж чадахгүй бол хэн энэ хариуцлагыг авах вэ? Хэн ч биш. Та өөрөө өөрийн овог аймгаа халамжлах хэрэгтэй. Аажуу. Бидний амьдарч харьяалагдаж буй орныг өөр хэн төлөөлж чадах вэ? Хэрэв манай улсад асуудал гарвал өөр хэн ч үүнийг шийдвэрлэж чадахгүй. Зөвхөн бид нар л хамгаалж халамжилж чаднаа. Гадаад орчноо өөрчлөхөд магадгүй маш их хугацаа хэрэгтэй. Гэсэн хэдий ч бид хандлагаа өөрчилж чадвал бидний зүрх сэтгэл илүү хурдан өөрчлөгдөж зөвшөрдөг. Энэ нь бидний сэтгэл санаа цаг хугацааны хооронд амархан хөрвж чаддаг гэсэн үг.
Хэрэв бид жинхэнэ эцэг эхийг төв болгосон амьдралаар амьдарч, зориулт, эргцүүлэн дүгнэх амьдралаар амьдрахыг хичээж чадвал бид сайн үр дүнд хүрч чадах нь гарцаагүй юм аа. Бид жоохон л илүү чармайлт гаргавал бид илүү их сайжрах болно гэж жинхэнэ эцэг эх хэлсэн. Тэд бидэнд урам өгч, үйлдэл хийсэн хүнд ажлал буух болно гэж хэлсэн. Хайрт ах эгч нар минь ээ, чин сэтгэлээсээ өргөсөн ямар ч Джонсон хизээч дэмий хоосон өнгөрдөггүй. Бид Джонсон өргөх үедээ Тэнгэр эцэг эх минь ээ, би үүнийг хийсэн гэж хэлж чадахуйц төвшөнд хүрэх хэрэгтэй. Бид маш их бэрхшээлтэй тулгардаг ч гэсэн бүгдээрээ жинхэнэ эцэг эхтэй хамтдаа ажиллаж төгсгөлийн хүртэл өдөр бүр баг багаар өгөхийг хичээн ялт амжилтанд хүрэх хүртлээр үргэлж хамт байгаасай гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. Одоо бид өөр дээрээ төвлөрсөн, хувиа хичээсэн сэтгүүгээ давж гараад илүү их чин сэтгэлээсээ хичээж ухамсартайгаар амьдарч сурах хэрэгтэй. Бид Тэнгэрийн хүсэн хүлээж буй тийм зүртгэлтэй болохыг хүсч, Тэнгэрлэг зүртгэлээр амьдарч сурахыг эрмэлзэх хэрэгтэй. Яг л хөхүүл хүүхэд эхийгээ ирж хайдагтай адилхан эхээсээ туйлын хамааралтай байж өсдөгтэй адил манай ажиллагдсан гэр бүлүүд жинхэнэ эцэг эхгүйгээр юу ч биш юм аа. Бид жинхэнэ эцэг эхийн үгэнд туйлын итгэж, тэднийгээ сансны улмаас нулимсаа урсгадаг болох хэрэгтэй. Бид бүгдээрээ аз жаргалтай, өдөр бүртээ талархаж, жинхэнэ эцэг эхийг сансан шимжуун зүртгэлээр саад бэрхшээлийг даван гарч сураасай гэж би та бүхнээс хүсэж байна. Дахин нэг удаа өнөөдөр оролцож буй бүх хүмүүстэй таны зориулт хайранд талархаж байгаагаа илэрхийлэхийг хүсэж байна. Та бүхнийг өнөөдөр хязгааргүй хувь шиг хүлээж аваасай гэдгийн төлөө би мөргөх болно. Маш их баярлалаа.